Их шиг яруу аялгуугаар тосох их дэлхийн хаврын өр элгэн түмний хүндэтгэн сүгдөх эрх хэмсэг бүсгийн хайрын өр. Цагдаагийн сүлжүүлгийн гоцлол дуучин соёлын дэргүний ажилтан бям сүрэнгийн долгор магийн хайрын өр уран бүтээлийн тоглолтонд эрхэм та бүхнийг урьж байна. Тоглолтонд Улсын филармонийн морин хүрийн чуулга сүлжүүлгийн уран бүтээлчид хүүхдийн ордны найрал дуучин дуучин төр мандах Жавхлан төгс Эрдэнэ болтноор оролцоно. Тоглолт 2019 оны 3 дугаар сарын 30-ны 18 цагт Корпорейт концертын танхимд болно. Тасалбарыг Тэгцэг юм болон 1900 1950-аар худалдаалж байна.